2020 буюу өдөр шөн тэнцэх өдрөөр Наврусын баяраа тэмдэглэдэг боломжтой. Энэхүү баярынхан хүрээнд Налах дүүргийн Казак иргэд өнөөдөр баярын хурал хүндэтгэлийн үйл ажиллагааг зохион байгууллаа. Баярын хурал нийслэл иргэдийн төлөөлөгчдийн хурлын дараа амар сайхан ажлын албаны дарга Батбян болон дүүргийн удирдлагууд оролцлоо. Ажил дүүрийн Ууган хот Налах дүүргт 2 үндэстэн 22 угсаатан оршин сууд юм. Тус үүрэгт 1931 онд хөдөлмөрийн гэрээгээр Казак иргэд ирж оршин сууж эхэлсэн бөгөөд одоо Налах дүүрэг 6000 орчим Казак иргэдтэй болжээ. Тэдний ихэнх нь Налахын уурхатай ажил амьдрал нь салшгүй холбоотой юм. Энэ дүүргийн маань хөдөлгөх хүчин болсон, улс орны маань гадамжуудыг бадрааж өгсөн Налахын их уурхаан уй уй хөдөлмөрч ажиллаж хичээнгүй олон мянган уурхаачдын дунд Казах хүмүүс та бүхнээ маань төлөөлөл болсон шилдэг уурхаачд ажиллаж хөдөлмөрч ирснийг энэ зориуд хэлбэлэн хэлхэн зүйлтэй баха. Надад түргийн маань хөгжил төсөлтөнд төдийгүй Монгол улсын маань хөгжил төсөл бүтээн байгуулалтад уй уйн ажиллаж хичээнгүй Казах иргэдийн одоо хөдөлмөр зүтгэл хавяас чадвар эрдэм бэлэг үнэтэй хувь нэмрийг оруулж ирсэн. Өнөөдрийн баярын хурлын үеэр спортын мастер 2, онц тээвэрчин 4, боловсролын тэргүүний ажилтан болон зарим салбарын тэргүүний ажилтнууд төрөн гарлаа. Маш их баяртай байна. 95 оноос хойш хичээлж байгаа. Сагсан мөнгөөр хичээлж байгаа. Тэгээд Налах дүүргийнхаа нэрээс одоо ингээд нийс олон ус бүсийн тэмцээнд оролцож ирсэн. Казах хүмүүс одоо баярлаж байгаа. Жонс төвөөр чагууд одоо маш их баяртай. Налах маш том яаж байгаа сайн сайхан хүмүүсээ өрөө. Би 1980-90 онд Налахын Батлан гол цэцэрлэг мэдээ төгсөж олооч болоод тэрдээ би одоо ингээд 28 жил одоо ингээд энэ салбар мэрэгчлэр ажиллаж байна. Одоо гүлдэр одоо би том зэрэгээр одоо 5-7 ажиллаж байгаа. Налах дүүргийн Казак иргэдийн дийлэнх нь оршин суудаг 4-р хороонд өнөөдөр харьяалалгүй ахмадуудаа хүлээн авч хүндэтгэл үзүүллээ. Хуучин уурхай болон цэргийн 14-р баад зэрэг ажиллаж хөдөлмөрлөж байсан байгууллагын татанд буугдсан 200 гаруй ахмад байдаг юм байна. Тус дүүрэгт 9 хөдөлмөрийн баатар байдгаас 4 нь Казак иргэн байжээ.